Улсын хурлын дарааг ирэх юм шүү дээ. Дэлхийд даяар коронавируст халдвар, COVID-19 цар тахал тархснаас үүсэх эрсдлийг буруулах арга хэмжээний хүрээнд гамшгай хамгаалалт тухай хуулийн хэрэгжилтийг хянан шалгаж, холбогдох хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл боловсруулах тухай улсын хурлын захирамжийн дагуу гамшгай хамгаалалт тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг боловсруулах ажлын хэсэг байгуулагдсан юм а. Мөн засгийн газар чиглэх тухай Монгол Улсын Ерөнхийлөгчийн 2020 оны 2-р сарын 12-ний 10-р зарилгад дэлхийд дахинд хүнээс хүнд, мал амьтнаас хүнд халдварлах халдвар төвчийн ихэр тархах болсон толбогдуулан гамшгай хамгаалалт тухай эрүүл мэндийн тухай болон бусад хууль тогтоомжийг боловсруулахыг болгох хууль тогтоомжийн төслийг боловсруулж Улсын хурлын хаврын чуулганаар яаралтай гормоор хэлцүүлэх гэсэн чиглэл тус тус өгсөн байна. Гамшгай хамгаалалт тухай хуулийг гамшгай хамгаалах төрөөс баримтлах бодлого, Монгол Улсын үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлал, Монгол Улсын батлан хамгаалах бодлогын үндэс, батлан хамгаалах багц хуулиуд болон гамшигын эрсдлийг бууруулах чиглэлээр баримтлаж буй дэлхийн нийтийн чиг амлалтад нийцүүлэн шинчилэн найруулж улсын хурлд өргөн барьж байна. Дэлхийд дахин дархаад байгаа шин төрлийн коронавирус халдварын цар тахлын улмаас Монгол Улсын үндэсний аюулгүй байдал, нэн ялангуяа хүн амын эрүүл мэндийн аюулгүй байдал, нийгэм эдийн засгийн доктортой байдалд үзүүлэх сөрөг нөлөө учруулах хохирол нь гамшигын төвшөнд хүрээд байна. Коронавирус халдвар цар тахлын улмаас үүссэн гамшигын онцгой нөхцөл байдалтай холбоотойгоор гамшгаас хамгаалах бэлэн байдлын зэрэг шилжүүлсэн олон улсын хөл хорой өвчин гарсан гамшигын онцгой нөхцөлд гамшгаас хамгаалах тухай хуульд зохих нэмэлт өөрчлөлт оруулах шаардлага үүсэж байна. Дээр дурдсан нөхцөл байдалд одоогийн хүчин төгөлдөр мөрдөж буй гамшгаас хамгаалах хууль тогтоомжийн хүрээнд гамшгаас хамгаалах удирдлага, зохион байгуулалт, салбар хоорондын ажлын уялдаа, зохицуултыг хангах, холбогдох талуудын хариуцлага, эрх үүргийг хэрэгжүүлэх, хориоцоор хязгаарлалтын дэглэм тогтоох, байгуулга хуулийн этгээдийн үйл ажиллагааг зогсоох, иргэний хууль ёсны эрхийг түр хязгаарлах, үнэн зөв мэдээллийг нэгдсэн байдлаар хүргэх зэрэг шаардлага дарга хэмжээг авч хэрэгжүүлэхэд холбогдох хууль тогтоомжийн уялдаа, эрх зүйн зохицуултын чадамж бүрэн дүүрэн хангахдаагаас үйл ажиллагаанд хүндрэл үүсэж байна. Шинэ коронавирус халдварын цар тахлын нөхцөл байдал, түүний эсрэг улс орнууд авч хэрэгжүүлж буй арга хэмжээ, сургамж Монгол улсад тулгарч байгаа сорилт хүндрэл бэрхшээлийг харгалзан гамшгай хамгаалалт тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах заашгүй шаардлагатай байна. Эдгээр хэрэгцээ шаардлагад үндэслэн гамшгай хамгаалалт тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг онц байдлын тухай хууль, үндэсний аюулгүй байдлын тухай хууль, эрүүл мэндийн тухай хууль болон холбогдох бус хууль тогтоомжтой уялдуулан хууль тогтоомжийн тухай хууль заасан шаардлагын дагуу боловсрууллаа. Гамшгай хамгаалалт тухай хуулийн нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслөөр гамшгай хамгаалалт тухай хуулийн 35% нэмэлт өөрчлөлт орж байгаа болно. Асуудлыг хэлцэн шийдвэрлэх хүсье.